Сайн бид нар хуваалцах сэдвэн байна үргээ яалт ямар ч шинэ сэдвэр ямар ч нөхцөл ямар ч байдлаар эсвэл хүндэтгэл өргөнө гэсэн энэ үгтэй яг ч холбогдоо явчлаа. Би өнөөдөр ярьж байгаа нэг гол төрийнхэн өмнөх өмнөөс яг энэ зүйлийг өргөж жоод өнөөдөр хуваалцах бидний сэдвээр гарах хүн байна. Нэгэн бүсгүй тухай өнөөдөр яригдана. Тэр мэхтэй бол үнэхээр ямар нэгэн итгэлийн тэр агуу баатар нэгэн биш. Тэр бол зүгээр нэг итгэлийн харин баатар агуу баатаруудыг дагаж яваа жирийн нэгэн эмэгтэй тухай өнөөдөр үзнэ. Эзэнд итгэж яваа. Тэгээд агуу тэр том итгэлийн баатаруудыг дагаж яваа нэг жижиг дагалдагч эмэгтэй гэсэн үг. Аллилуйя. Бүгдрэ хамтдаа энэ сэдвээс сурах юм нэг таны карт нь Библи байна уу? За, өнөөдөр шалтгаан бас миний шалтгаан буруугаас болоод бас ишлэн дээр бас өгж амжаагүй. За, гарч магадгүй гарахгүй жиж магадгүй. Гол нь таны карт дээр Библи байна уу гэж би асуух гэнэ. За. За, утсан дээр Библитэй тийм үү? За, яг энэ цаг мөчид таны утас биш шүү. За, Бурхны үг байна аа. Амен. За, бүгдэн хамтдаа ингэж бүгдэрийн нэг дэшээ ирээд та Библийн дэшээ ирээд. Тэгээд анх би цуглаанд олон жилийн өмнө бас цуглаанд явж байхад пастор маань сэтгэл доногчтой нэг зүйлийг баян давтан өглөөлдөг байсан. Хилүүлдэг байсан. Бүгдэр хамтдаа дуудъя. Библи бол цорын ганц ам. Цорын ганц үнэн. Цорын ганц зам юм аа. Библи дээр бидний хин гэж хэлнэ үү? Би тэр нь байх болно. Библи дээр бидний юу хийх гэж хэлнэ үү? Би түүнийг нь хийх болно. Есүсийн нэрээр амен. Амен. Хаяа гинт дурсамжууд орж ирээд байт юм. Бараг 20 жил юм, 19 жил юм уу? Галиц цагдаан дээр яжхад л бүгд тэрэ амттай ингээл тунхагладаг байлаа. Тэр үчи Библи болтохгүйсэн шүү дээ. Ганц байгаа Библиудаа голдоо ингээл 4 5лаа хувааж сууд уншдаг. Тийм зүйл үлээ. Халелуя. Өнөөдөр бүгд тэрэ амттай нэгэн Эхлэл номын 16 дугаар бүлгийг бүгд тэрэ амттай нээцгээе. Эхлэл номын 16 дугаар бүлэг дээр Абрахам, Сара энд хагаар гэсэн нэг гурван хүний хоорондын харилцааны талаар бүгд хамтдаа үзнэ. Тэгээд энэ бүгд хамтдаа уншихаас өмнө би нэг зүйлийг бас өнөөгийн нийгэмд бидэнд тулгардаг нэг асуудал бол хүмүүсийн хоорондын харилцаан дээрээс хүмүүс санаатай болон санаандгүйгээр бие биеэ гомдоох, шархлуулах, үл хайрхах, үл хүндэтгэх, гадуурхагдах энэ мэдрэмжүүд нь хэрэг явагддаг болов. Бид нар амьдрал дээр л биеэрээ болон маш их мэдэрч амсцаасан байдаг их баг хэмжээгээр. Тэгээ Библиэд яг хүний амьдралд явагддаг учраас Библиэд төр зөвхөн сайн талыг биш хүний амьдралын эрэнтэй барантай дутагдaltaй бүхэл л алдаа зөрчилтэй номуудыг ирэлэн талангүйгээр бичдэг нь энэ бол Библийн тэр агуу нь. Библиуд ямар нэгэн сайн зохиол болгохын тулд зөвхөн сайн талыг түүж харуулдаг ном биш. Харин бидний тойл болсон бид нар Библийг уншихтаа бид өөрсдөө бид хин бэ гэдэг Библийн үгнээс нь бид нар олж харахтаа бид нар өөрсдөө итгэх учиртай тийм аа. Халелуя тэгээд. Өнөөдөр бол энэ бидний номлын зорилго маань Роджер Мартин нэми холбоотой сэтвэр өгч байгаа маа. Юуны өмнө эмгтөөчүүдэд зориулдаг бүгд ээ Мартин нэми юм дэрэг яа гэдэг. Эрчүүд налах ташжээ. За, 20 өдөр хүртэл бас бимэнтэ мэдлэгээ өгч амжихгүй ч магадгүй учраас одоо энэ зүйлийг хийж байна. Тэгээд өнөөдөр эрхэн зөрчигдсэн нэгэн эмгтэн тухай. За, хагаар гэдэг эсгээ би өнөөдөр ярих гэж байгаа онцлоод. За, Библиэр бол таараа хагарын талаар бол ер нь гэдэг маш их бас хуучин гэрээнд бас хэлгэдэг бүгд гадаад номдэр хагарыг бол тэ хуучин гэрээ
За Сара нь болохоор шинэ гэрээ, шинэ Ерөсөлийн гэж хэлдэг. Агарыг бас хуучин гэрээнд Сина уултаас зүүрлж хэлдэг байгаа. А гэхдээ бид өнөөдөр энэ сүнслэг тийм байдлыг өнөөдөр бид ярих гэгээ байна. Библийн энэ сүнслэг байдал үннийг бол өнөөдөр бид төр биш харин өөр өнцгөөс нь яалт ч үгүй бодтой байгаа тэр хүмүүс хоорондын зөрчилтөнд байгаа асуудалтай бодит үннийг бид энэ талаас нь бид харж ярина гэсэн үг. Тэгээ баримл гэдэг үгзүүлийг бид олон талаас нь харж уншдаг зург гэж харж болно. Зургийг бол нэг талаас нь харж уншдаг бол баримлыг бол олон талаас нь талбараас нь харахад уншигддаг бах. Өрн зург байдаг гэсэн үг. Тэгээ Библийн түүхүүд бол маш их сонирхолтой. Бид тэр аль өнцгөөс нь харж ийн. Тэгээ Бурхан тэр зүйлүүд бас нууцсан эрдэнэсүүдээр тэр байж байгаа юм аа гэсэн үг. За би Эхлэл номын 16-аас нэг бүлэг баг тэр чигт нь ууш шаардлагатай байгаа. За бүгд нэг хамтаа бизнес үгийг уушхад бол энэ бол бас бидний хүндэтгэл оролцож байгаа шүү дээ. Тэгээ бидний утас бүүд ураг энэ цаг үед. Амен. За хамтдаа дагаад уншъя. За дагаад уншаарай. За магадгүй өөр өөр орчуулгатай байж магадгүй. Тэгээд хэн болон өөр өөр дотроо уншаад хамтдаа. Авраамийн эхнэр Сара түүнд ямар ч хүүхэд төрүүлээгүй байжээ. Тэрээр хагар гэдэг нэртэй нэгэн Египт зарц бүсгүүтэй байв. Сара Абрамд эзэн намайг төрхийг зөвшөөрсөнгүй. Тийм учраас та миний зарц бүсгүүтэй унтна уу? Би түүгээр дамжуулан хүүхэдтэй болж магадгүй гэсэнд Абрам Сарагийн үгэнд оржээ. Абрамыг Кананд 10 жил суусны дараа Абрамын эхнэр Сара хагар гэдэг Египт зарц бүсгүүгийн авчирч өөрийн нөхөр Абрамд татвар юм болон өгчээ. Тэгэд Абрам хагаартай унтсанд хагаар жирэмслэв. Хагаар өөрийн жимсэн болсноо мэдээд өөрийн эзэгтэйгээ доромжлох болов. Сара Абрамд миний хийсэн алдаа танд бүх болтугай. Би зарц бүсгүүгээ таны карт өгсөн. Одоо тэрээр намайг жимсэн болсноо мэдээд намайг доромжилж байна. Та бид хоёрын хоорондхыг эзэн шүүгээ гэв. Абрам Сарад чиний зарц бүсгүй чиний л гарт байна. Түүнийгээ ил хий гэв. Тэгээд Сара хагартай ширүүн хартсанд хагаар түүнээс цутаажээ. Эзний тэнгэр илч цөлийн нэгэн булгын дэргэдээс шуур хөрөх замын замдах булгын дэргэдээс хагаарыг олж Сарагийн зарц бүсгүй хагаараа чи хаанаас ирээд хаашаа явж байна вэ гэсэнд тэрээр би өөрийн эзэгт Сарагаасаа цухтаж явна гэж хариулжээ. Эзний тэнгэрлэгч түүнд чи эзэгтэд буцаж очоод гар дор нь дуулууртай байгаад эзний тэнгэрлэгч түүнд бас би чиний өрөөгтүүдийг ихэд өнөр өтгөн болж тоолж баршгүй болгоё гэв. Эзний тэнгэрлэгч түүнд бас чи одоо жирэмсэн байна. Чи хүү төрүүлнэ. Түүнийг Исмаил гэж нэрлэе. Энэ нь эзэн чиний зовлон сонссных юм аа. Тэрээр хүмүүсийн дунд зэрлэг илжиг мэт болно. Түүний гар хүн бүхнийг цохиж хүн бүхний гар түүнийг цохих бөгөөд бас тэрээр хамаг ахтүсийн эсрэг талд амьдрах болно гэвэ. Хагаар өөртөөгөө ярьсан эзнийг та бол хардаг бурхан гэж нэрлэжээ. Учир нь хагаар түүнийг харсны дараа би энд амьд үлдлээ гэж юу химэн. Тийм учраас тэр булгийг Бэр Лахай Рой химэн нэрлсэн бөгөөд тэр нь Кадеш Берет хоёрын хооронд байжээ. Тэгээд хагаар Абрамд хүү төрүүлсэн ба хагарын төрүүлсэн тэр хүүд Абрам Исмаил гэдэг нэр өгөө. Хагаар Исмаилыг Абрамд төрүүлж өгөхөд Абрам 86 настай байжээ. Амен. За. Өнөөдөр бид эндээс гол энэ түүхүүдийн гол зангид бид нэгэн зүйлийг тойлж хэрэглэх гэж байгаа. Чи эзэгтэйдээ буцаж очиод түүний гар дор захирагдаа гэсэн энэ үгийг байна. Энэ гол санааг бүтэр өнөдр хамтаа үзнэ гэсэн. Өнөөдөр амьдралд олон олон хүмүүс асуудлаас тойрч зугатах арга гэж өөртөө боддог. Итгэвч бай, итгэвч биш ч бай. Ямар нэгэн арга байдлаар асуудлаас болж өгвөл
надад тулгарсан асуудлуудыг сэтгэл санаагаа болон энэ бүх бодлоос үлийн зөвшөөрөхгүй тулд аюулаас өөр нэг бол зайлж цогтоно, нэг бол юу ч боловгүй юм шиг царайлж бүх зүйлийг сэтгэлдээ хав дарж одоо л гайгүй болох юм дээр намтчих байлгүй дээ гэсэн ийм амьдралаар хүмүүс амьдарч байдаг. Тэгэхээр харамстай нь бол хэрэв бурхны хүслийг мэдх юм бол хүмүүс өөрсдөд хүчтэй байдаг. Олон хүмүүсийн сэтгэлийн шарах, гомдол, дотоод өвчлөлт энэ зөрчилтөө ингэ юу нэсэлдэг хэрэг өөрийн хуурсан байдлаас альта асуудалтайгаа нүүр тулахгүй тойрч гаргасан асуудаас болж өнөөдөр олон олон хүмүүсийн амьдрал асуудал өрнөдөг. Олон хүмүүсийн тэр гурлын төрөлжин маргаан эц төгсгөлгүйгээр тэр хайр байхгүй тэр асуудал донд хөвөрч идэг байгаа. Гэр бүлийн хайртай дотны хүмүүс. Тэгээ өнөөдөр нэг сэдвээр бол нэгэн гэр бүлийн хүмүүсийн хоорондын харилцаа шаагад ч юм бэ нэг л тийм асуудал өрнөцсөн байна. Тэний асуудлын ер нь хэн буруутай вэ гэж өнөөдөр бид хайхгүй. Ерөөсөө хүмүүсийн амьдрал болдгол зүйл байгаа. Абрахам Сара хоёр энэ хин бэ? Энэ бол үнэхээр итгэлийн агуу баатрууд. Бидэнд үнэхээр зааж өгдөг. Бурханд яаж итгэдгийг бид үнэхээр Библи бидэнд түүний амьдралуудаар дамжуул бидэнд хэлж өгч байгаа. Гэтэл энэ итгэлийн хүмүүс байна. Яг өөрийнхөө гардар байгаа тэр сул тухайн нэгний хүртэл анзаарахгүйгээр амьдрал яс юу хийжээд тухайн өнөдр бүгд хамтдаа үзэж байна. Тэгээ та хин нэгний амьдралд бас санаатай буюу санамсаггүйгээр бас би чинь бас юу вэ гэсэн зүйл бол бодогдж ивэл тэгээ та эзний өмнө бас суугаарай. Асуугаарай. Өнөөдөр энэ цагийн турш. Тэгээд энэ асуудлын эзэн бол Сара нэг зүйл хэлсэн нь үү? Миний хийсэн алдаа тань дээр бүх болтугай гэж. Энэ үг нэг л танил сонсогдож байна уу? Эхлэл намын 3 дугаар бүлэг дээр Ева, Адам дээр өөрийнхөө буруу тоох гэж үздэг тийм үү? Миний буруу биш. Энэ могоны буруу байхгүй гэж. Яагаад могоо намайг санал болгосон учраас, мэхсэн учраас би аут хийчихсэн юм аа. Тэгээд Авраам дэрс, Адам дэрсэн чинь Адам миний буруу биш. Энэ Евагийн буруу гэж. Яг л энэ нь гмийн хэлхээс яг л Авраам сар хоёр дээр яаж ялгаагүй л өвч. Энэ нүгзгэл яг л одооч гэсэн явддаг байгаа. Итгэвч бай, итгэвч биш ч бай. Бүх өсөдийн дотор энэ зөв гимч шан гимч хэлхээс нь явагдчих байдаг. А үүнийг бид гадна Христ дотор бид илчилж харуулдаг нь бидний онцлог байгаа. Амен. Эзнэр цэвэрлж, эзний өвгээр угаагдчих ойлгох нь бидний өөрчлөлт болж байна. Хагарт ямар нэгэн өөрийн санал байсан болов уу? Би үг хэлье. Хоёр нь удаас хөөхт гарахгүй юм шиг байна. Би өөрийнхөө нэг эрх мэдлээ ашиглаад би олон жил дуугаа явлаа. Та ярийг хараадсэн чинь. Хоёр дундас Авраамаар дамжуулж ийсэн хүүхдтэй болоо гэж хэлсэн. Тэ Агарт энэ эрх байгаагүй тийм үү? Харин Сара тэр татвар эмийг за нааш Авраамд өгчөдөг. Агарт ямар нэгэн тэр эрх мэдэл болон үг хэлэх эрх чөлөө магадгүй тэр хинч биш болж байгаа юм. Тэгээд энэ түүх эцэстээ юу болж байгаагаар ашиглагчаад эцэст нь шалны альчуур шиг хаягдчихж байгаа юм уу гэмээр ийм хүний амжилт харагч байна. Энэ бол бид өнгө царах юм бол уншаал өнгөрчхөөр зүйл. Харин бид бодтоогоор тэр амьны амьдрал тэр эмхтэй сэтгэл рүү шагаач харах юм бол энэ бол маш их өвдөлттэй гомдол. Тэр тусмаасаа хайртай хүмүүстээс тэр тусмаасаа чуулгануудаасаа чуулган дотроосаа шарх аваад эцэст нь хэрэггүй хөөгдөж байгаа юм шиг. Ийм хүн юм шиг тэн тохиолдлыг бид тэр ярьж байна. Олон олон хүмүүс бас их яг хагаар бүсгүй шиг чуулганаас чуулган дамжаад нэг л суудлаа болохгүй, нэг л хөлөөмж ширхтэхгүй, нэг л гологдсон юм шиг мэдрэмж өөртөө би гэмтэн юм шиг гимшиг тийм мэдрэмжийг аваад өнөөдөр явж идэг. Намайг хинч хайрлахгүй, ямар хинч тоодохгүй. Харин өнөөдөр энэ сэдв бол Бурхан хинбэ гэдгийг бид өнөөдөр хамтдаа үзнэ. Бурхан сул дорой нэгний талд өнөөдөр байна гэдгийг бүгд хамтдаа мэд болно. Бурхан бол Авраам, Сара хоёрыг үнэхээр агуугаар ерөөсөн. Тэр бол үнэхээр мөнхийн турш удирдах яваа нэгэн.
Энэ сэдвийг тэр ерөөгөө орчих бүгд яа. Харин бурхан бол хизээч таны миний санаатай болон самдрахууг хийсэн алдааны улмаас зүв бусаар дормжлогдож зүв бусаар хилэгдсэн нэгнийг бол хаяад орхиж зүгээр хинэггүйгээр орхиж чадах тийм бурхан биш юм аа. Тэр бол үнэхээр тэр онцгойлон харж байгаа бурхан юм аа. Тэгээд хэлж байна. Хагаар гэдэг охин бүсгүйн зан чанарын хувьд бол үнэхээр тэр нь даруй байдал нь бол ямар их ямар ч нөхцөл байдал даруй байсан бэ гэдгийг бид өнөөдөр мэдчих болно. Замгатай үүлэн чөлөөний нар шиг өөрт нь оногдсон тэр их чөлөөг хүүхдэд болоос боол гэсэн байр сурнасаа ямар тач нэг Авраамийн эхнэр гэсэн байр суурь дээр очиход бол хүний дотроос ямар нэг тэр хүсэл мөрөөдөл юм уу илэрч харагдана эмоцор. Яг энэ байдлын сард онцгойор тусагдсан байхгүй юу? Яа тэгвэл сарган дотор ямар шарах явж байгаа тгүүлээ. Би хөөхдгөө. Би хизээч хөөхд бол чадахгүй юм байна гэдэг гомрохол. Яагаад ч юм бэ? Энэ зүйлийг нь хагаар өөрөөр дамжуулаад хөөхтэй ч болсноо ингэж юмсан болоо мэтгэд хүн яагаад ч юм тэр өнцгөөс наардаг гэсэн үг. Тэгэл энэ бол эмхтөөчөн дотор байдаг маш их ойсго шиг юм зөрчилтөөр энэ төр явж байгаа гэхгүй. Ирчүүд бол яг бүдүүн бараг харна шүү дээ. За болоод байгаа юм шарна. Гэтэл эмхтөөний дотор төрөгдөж байгаа тэр мэдрэмжүүд бол үнэхээр хүчтэйгээр надад байхгүй юм бэ зүйл нөгөө хүн төрөгдсөн байхаар яа ч хүний ясаар боддог байхгүй. Тэгээ ясаарыг бол яг л энэ зүйл болсон. Энэ шахан сэтэрсэн гэсэн үг. Эзэн надад үнэхээр өрөг зөвшөрсөнгөө гэж хэлж штэ энэ дэр. Тим учраас миний сар цутгад санаачлагч нь бол Сараа байж. Тэгээ Сарааг өөр хагарыг өсөн ан хагаар жирэмслээд түн баяр хөөр байсан нь энэ нь л эцэгтэй тэгээ бас өөр байдлаар харьцсан чинь сануулсан байт юм уу? Чи надтай ингэж ярих хэрэггүй. Чи бол миний хувьд тэ өвдгнөөс тэш гарах хэрэггүй гэдгийг мэдчих واخтай гэж хэлдэг. Тэгээд энэ байдлыг мэдсэн буруу хайцсан. Тэгээд хагаар бол эзнэд эзний би юу эзний алдаагаа ойлгож хүлэмжшүүлчихээс тэр асуудал гэр бүлээс зүгтж байна. Тэгээд бурхантай уулзах энэ дэр юу гэж ярьж байгаа нөхөр би өөрийн эзэгтэй Сараагаасаа зүгтж явна гэж хэлж. Тэнь бол хүн түүний тэр маш бага тэр бас даруй чанарыг бид тэр харж болж байна. Аа нэг тэр нэг авгаагаас зүгтэй явж гин гэж хэлвэл өөрчлөлт тийм үү? За бүр тэр дээр уугаа ааштай. Тийм ч тэгж яраг байна. Эцэгтэй Сараагаасаа би зүгтэж явна гэж хэлж. Энд энэ үгнээс бол бид тэр хагарын зан чанарыг бид тэр олж харах боломжтой. Энэ бол Есүс дотор маш их дуулууртаагаар Авраам Сара хоёрыг харж өсөж байгаа. Итгэлийн үүд өсөж байгаа шүү дээ бас. Тэг ямар ч байсан энэ зүйлийг Сарагийн талаар муугаар хэлсэн ч гэхгүй тэр бол ямар ч нөхцөл байдал байсан тэр бол миний эзэн байна. Түүний энэ цаанд бол Бурханыг харж байсан гэсэн үг. Бухан сул дорой үний энэ түүхэн дээр бол зөвхөн саний маргалданаас хоёр эмхтэнээс маргалданаас болж Бурхан зүйл олж харсан биш. Бухан тэр хагарын амьдралыг бүхэлд нь өмнөх амьдралаас яг одоо болж байгаа нөхцөл байдлыг хүртэл бүгдийг харж байдаг Бурхан. Магадгүй бурхан бид тэр бодож байж болно. Бурхан онцгойгоор зарим нэг хүмүүс төр фокуса тавиад тэдний өрөөгөөд тэдэнд тэр үүчлэл өгөөд тэдний өрөөгөөд илгээдэг баг. Харин бурхан намайг над шиг хүнийг олж хардаг болов уу гэж. Тийм биш. Өнөөдөр бурхан бол үнэхээр хинний их ирэх ашиж зүг басаар хөндөгдөж гэн бурхан тэр хүний талд байна гэж хэлж байна. Тэр бүсгүй бол үнэхээр шуур гэдэг булаг бол ихэр буцаад Египт рүү их нутг руу нь явах тэр замд нь болж байгаа хөөе. Буцаал би ер нь гэртээ хариутаагаа зүгтаж явж байгаа үед нь сагаар хагаартаа таалт бурхан тэнд газар хүлээж ирсэн гэсэн. Хагаар тэндээс юу олж мэдсэн бэ гэхээр та бол миний зовлон сонсдог бурхан байна. Та миний яаж зүг бусаар хайрцж байсан. Би нэрээс ягаад зүгт босно хөөгд босн шалтгааныг бурхан та харж байгаа юм би
энэ дээр тунгалж байгаа. Түүний энэ жижигхэн тунгалаас дамжуулаад бүх хүн төрлөختөнд өнөөдөр хангаар гэдэг үсгэм амар маш том тэр мессежийг бидэнд үлдээсэн байна. Энэ таагуулт хардаг бурхан байна гэдгийг бол Элрой гэдэг. Бурхан энэ үгийг энэ өөрийнхөө энэ шин чанар өөрийнхөө нэрийг Авраамаар тэр Сараагаар дамжуулж өөргөө илэрхийлсэнгүү. Харин тэр сул дорой нэг нэр дамжуулж бүх дэлхийд өөр гэрчлэл болж тавигдаж байна. Хагарын нэр 16 дахь бүлэг 21 дахь бүлэгтэр нэг төв болоод хальт өнгөрдөг. Дөнгөөр бурхан Библийн энэ түүх үржилж явж байгаа хугацаанд бурхан бол бидний амьдралуудыг үнэхээр тэр бол асаас ширтэн харж байдаг. Дуулал номын 139-ийн 7 дээр юу гэж хэлдэг вэ? Би таны сүнснээс хаашаа одон зайлах вүлээ? Би таны ариун оршуугаас би хаашаа зогтох вүлээ? Би тэнгэрд очивол та тэнд байдаг. Хэрэг би үхсдийн оронд ор зэрэн засвал та тэнд байж л байдаг гэж хэлж байгаа. Тэгээд хагаар бүсгүй ямар ч асуудаас зугтлаач гисэн бурхан хаана байх нь вэ? Тэр газар нь отоо зогсож байдаг гэсэн үг. Чи эзэгтэйд юм 9-р ажил дээр чи эзэгтэйд юм буцаж очоод гарын доронд дуулууртай бай. Би чиний өрөөтүүдийг бас ерөөнө гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар эндээс нэгэн сонголт хийх боломжтой гэсэн үг юм. Нэг бол Бурхны энэ хэлсэн үгийг сонсоод сонсгүйгээр тэр газараа үлдэж болно. Бурхан минь ээ, би наад чи хийх гэж үзсэн. Өдөрт надтай ер нь ер нь хүн шиг харьцаагүй. Би одоо энэ шуур гэдэг газараа үлдээж цаашаа би улам цаашаа холцсон дээр байхаа гэж боддог. Энэ бодол ээж болно. А нэг бол буцаад Бурхны нэлж байгааг сонсоод буцаж очиод эзэгтэйхийн дор дуулууртай байх. Ярээс энэ хоёр сонголт байна. Тэгээ бид нар ихвчлэн алийг сонгодог байж ер нь хүмүүс өөртөө амар өөрийгөө сайн гэж бодогдсон зүйлээ бид хүн хийдэг. Хэрэв бид Бурхны Библийн үгийг сонсоод Библийг хэлж байгаа бид Бурхны зөрчлийг сонсох юм бол бид асуудлаас тийм тойрсон ч гэсэн нэг л өдөр над дээр энэ толгойн чинээ байсан асуудал уулын чинээ болоод ирэхэд тэр үед бид төр хожимдсах байхгүй. Тэр үед би асуулыг дор дор шийдчих яахгүй яваа гэж. Тэгээд хагар эндээс эзний маш том илчилтийг авсан. Буцаж очоод эцэгтэйгээ нүүр тулаад. Тэр асуудалтайгаа нүүр тул. За магадгүй энийг бид өөрөөр ойлгож болохгүй гэсэн. Гэр бүл дотор үнэхээр асуудал хурцтай хэцүү байгаад эхнэр нь гэрээсээ гараа авсан байхад за бурхан намайг буцаж очих гэсэн гэл болохгүй байгаа тэр асуудалтай буцаж очих гээд байгаа юм биш. Харин бодит асуудлыг хүлээн зөвшөөрөөд бурхан намайг харж байгаа шүү гэдэг бодит үнэтэй бид тулах хэрэгтэй гэсэн. Хинч намайг ойлгохгүй, хинч намайг хүлэмжшрэхгүй, хинч намайг хайрлахгүй яг л ашиглаад хайж яана гэж тийм гомдол сэтгэл гутрал байгаа бол хизээш таныг орхидгүй, хизээш таны амьдралаас хараага салгаж байгаагүй тэр харддаг бурхан таныг ширтэн харж байгаа гэдгийг бид мэдэх хэрэгтэй. Бид түүнд асуудлаад бид тамир хэрэгтэй гэсэн үг. Амен. Тэгээ энэ бол үнэхээр маш их олон ялангуяа үг хэлэх эрх чөлөө байхгүй хүний үгэнд ор дуулууртайгаа байдаг тийм сул дорой эмгтээчүүд бүсгүүчүүд магадгүй тэр хүүхдүүд энд эдний дээр маш их дарамт байж байгаа гэсэн. Тэгээ энэ хүмүүсүүд эрх чөлөө бид нар яах юм бэ? Дээшээ орилоо тэнгэр хол доошоо буя газар хатуу би хайчих юм бэ гэвэл гэтэл Библиэл тэр дуулал намын 139 дээр эдсэн бол хаач байдаг гэдэг юм хэлж байна шүү дээ. Бид нар тент бухантаа уулзах хэрэгтэй гэсэн үг. Хинч намайг олж харахгүй байна. Харин таа бол нөхцөл байдлыг харсан бурхан таа бол миний амьдралын гэрч. Тэ өөрийн үнэн бодит байдлыг яг хахаар шиг би
өөрийн эцэгтэй сага сарагаас зүгтж явна гэж өмнө хэлчихэж байгаа хөөхгүй. Яагаад зүгтсэн бэ? Нэг буруу зүйл хийсэн тийм үү? Буруу харьцсан учраас эцэгтэйгээ буруу харьцсан учраас энэ бүтэцтер чинь маш том өөрийгөө нээж өгч байгаа эдгэрэл явагч. Тэр эдгэрэл юунаас эхлэх вэ гэхээр бид тэр бурханд өөрийнхөө байдлыг үнэнээр өгүүлэх өөрийнхөө бодит байдлыг өгүүлээд тэгээд энэ бидний буцаад явж асуудалтайгаа нүүр тулах бидний ихний шат нь болж байгаа. Бурханы хүсэл нь бол юу гэдэг вэ? Чи тойрч бас зүхт биш. Эцэгтэй тэг буцаж очоод дуулууртай байгна. Бүгд хамт нэгэн Паул яг энэ санааг бол Эфес намын чууланд бол хэлсэн байгаа. Эфес 6 дугаар бүлгийг бүгд хамтдаа нэг уншъя. Эфес 6 дугаар бүлгийн 5-аас өнө. Боолуудад хамтж хэлсэн нэг үгваа. За эзэнт итгэдэг боол ба эзэнт итгэдэг эцдүүд ямар байх хэвээр байх вэ гэж. За Эфес 6-гийн 3 дээр за 5-аас хэлж байна. 6-гийн 5-аас боолчууда Христийг дагадгийн адил та нар эмээхүй болон чичрэлтээр чин сэтгэлээс махан биеийн дагуу эзэдд дуулууртай бай. Хүмүүст нийцлэгчдийн адил харцаар үүшлэлгүй харин Христийн боолууд адил Бурхны хүслийг зүрх сэтгэлээс үйлдэ. Хүмүүст биш харин эзэнт мэт сайн хүслээр үйлчил. Боол эсвэл чөлөөт байх нь ялгаагүй. Альва хүн ямар нэгэн сайн зүйл хийвэл тэр хүн эзнээс түүнийгэ буцааж авах гэдгээ мэдэн үйлдэ. Үйлчлээ гэсэн. За энэ дээр боолчуудад хэлж байгаа нэг зүйл байна. Эзэн та нарыг авч зоод байгаа чулуу бусаар зоод байгаа зоогоод байгаа эзэдтэй та нар яаж хандах вэ гэхээр та нар би бүхнийг харж байгаа биш. Та нарын дээр та нар ирэх ашиг хамгаалж байгаа нэгэн байга гэж үгдгийг Есүс өөр хэлж байгаа. Та нар тэр эзэдтэй зориулж биш надад хандж хийж байгаа юм шиг сэтгэлээр буцаж очоод өөрчлөлтийг энэ өөр зүртээс дотороосоо хий. Та нар өөрчлөгд. Та нар эзнийгээ өөрчлөх гэж надаас гоох биш. Харин эзэн дотор захирагдах, тэр дуулууртад байх сэтгэл зүрхийг эзэн надад минь тэр өгөөч гэж юм гэдэгт залбираад үүний дагуу үйлдэе гэж хэлж байгаа юм. Харин үр дүнд нь юу болох гэдэг юм бэ гэхээр Бурхан өөрөө ажиллах гэдэг. Та биш. Бурхан таны амьдралыг өөрчлөхийн тулд Бурхны арга зам яаж ажилддаг вэ гэхээр бидний боддгоос биш, бидний төсөөлдгөөс, бидний хүсэж байгаагаас биш. Харин бид тэр Бурхны арга зам бидний илүү тэр өвдөж байгаа газар нь хүндрүүлж байгаа, дарж байгаа юм шиг тэр мэдрэмж тухайн үед өгч болно. Гэхдээ хожим нь бидний амьдралаас Бурхан гахалтаа тэр үрж юмсуутыг авахын тулд бидний тэр өвдөлттэйг, бидний тэр харгалзсаныг бидний үл хайрладаг ба бидний үл ойлгодог бидний үнэхээр хэрэглээд хайчлах тэр шалны альчуур мэт тэр усуудыг хүртэл бидний тэр зөвшөөрсөн байдаг гэж бид ойлгох хэрэгтэй. Бидний усуудаас цогтол хаашаач явж амжирах чад боломжгүй. Бидний ирсэнс тэр амжиржил байгаа бол бидний дээр үнэхээр их мэдлэлтэй нэг байж л байгаа. Харин бид тэд хэрхэн хандах вэ гэхээр хагаар шиг цогтол биш. Үнэхээр эзний хүсэл юу гэдгийг бодоод түүнд эзэндээ биш эзтийн эзэндээ зориулж Есүс зориулж тэр газараа үлдээд дуулууртай байхаа хэлж байна. Эзэд нь Бурхан бол үнэхээр агуу шам бүдрэн зүйлийг эргэж тарна. Эхлээд номын 21 дэх бүлэг дээр тэгвэл бүдрэн зүйлийг нэг үргэлжлүүлж дараа. Яг бас сагаар гэдэг бүсгүй амьдрал 21 дэх бүлэг дээр үргэлжлээ дуусч байгаа. Эхлэл номын 21 дэх бүлэг дээр 10 олон жилийн өмнө хүүхдтэй жирэмсэн болж байсан юм уу гэвэл хүүхдтэй босон баг насны хүүхдтэй болсон байсан. А тэр үед дахиад энэ түүх тогтогдож байгаа хөөхгүй. Хагаар эцэгтэйгээ бас муул дормжлол тогтогдсон бол хагаараас төрсэн хүүхэд Сарагаас төрсэн
хүүхдийг бас ад үзэж бас шоглож гин гинэ. За энэ тэгэл хүний амьдрал өгдөөд байгаа. Бид тэр анзаарч харах юм бол бид тэр хүмүүсийн амьдралыг анзаарч харах юм бол маш их олон проблемууд бас явагддаг. Тэгээ сараа нэг 90 настай нэг хүлээж хүлээж нэг хүүхдтэй болсон тийм үү? Ашгуудаа гэл бүгнэг бодожсэн шít миний шийдвэр зүв байсан баха гэд. Татвар юмс хүүхдтэй болохын зүв байсан. Тэр нь буруу байсныг сараа ойлгосон байгаа. Абрам сараа хоёр ойлгосон. Яагад бол хагаар хүүхдтэй аваад зугатаа явж ирсэн. Тэнгүүд л бид тэр энэ хамаг төлөвлөгөө нурцлаа гэж бодсон шít. За яста буруу юм ячлаа. Абрам а энэ хэний буруу вэ? Миний хийсэн алдаа тань дээр бүгд гэд хэлжсэн. Харин 21 дэх бүлэг дээр юу болж байгаа вэ гэхээр хагарын хүүхэд за автор штэс энэ зарц бүсгүй түүний хүү хоёрыг зайлуулаа. Энэ зарц бүсгүй хүү миний хүү Исаактай хамт өв залхамжлахгүй гэжээ. Хүүгийн талаар энэ зүйл Авраамын ихэд зовоов. Ихэд зовоов. Яагт бол Авраам төртөл маш ихт гашуун туршлага байна тийм үү? Хэдэн жилийн өмнө болж ирсэн үйл явдал хатагдчихэ. Та хадан тавчлагдсан халууны золцох шиг хөөрхий гэдэг шиг. За ингээд бурхан минь ээ би та нарыг яагаад хоёр их нартай хуйл бол баталж болохгүй вэ гэж гэж. Маш хүнийхээ ууд хүн бол тэгж бодохоор. Гэтэл эхнэр бол юу гэж хэлж байгаа хэрэг энэ хүмүүс бол миний хүмүүстэй хамт өсөх боломж байхгүй нэ. Энэ хүмүүс Авраамыг хүмүүстэй хамт явуулах хэрэгтэй гэж хэлсэн. Энэ үд юу байсан бэ гэхээр бурхны үг Авраамд өгөгдсөн байна. 12 дугаар эшлэлээр Бурхан Авраамд чи тэр хүү зарц бүсгүй хоёроос болж бүү зовоо. Сэтгэл бүү зов. Сарагийн чамд хэлсэн үгийг сонсоо. Учир нь Исаакаас төрснөл чиний үр удамт гэж дуудагдах болно. За ингэж хэлчихэ чаашаага нэг би ч гэсэн чиний энэ агарын хүүхдээс би зүгээр орхихгүй. Бас өрөөнө гэж хэлж байгаа. Энэ түүх ингэдэг. Тэгээ бурхны энэ чанд нар бол ахаал үржилж байна тийм үү? Бурхан бол хизээч гадуурхагдсан тэр мэдрэмжээ сул тараа нэг бол ахаал өөрийгөө би хин бэ? Би үргэлж чамтай хаан байгаа шүү. Би чамд ерөн гэдэг амлалт нь үргэлж чамтайс хамт байж байна. Тэр Авраам хагарыг ч гэсэн ерөөсөн, Сарагийн өрөвтөд нэг ч гэсэн ерөөсөн. Дээр нэгэн гол өөрчлөлт Сараа Авраам ер нь нэгэн гол ойлгосон зүйл байна. Сараа яг бурхны хүслийн дагуу нөхөртөө өвгөлсөн байгаа хөөх. Үүнийг Авраам бол ойлгоогүй эхлээд за нөгөө л өвгөлдөг яншдаг нь эхэллээ. А нэг асуудал дахиад давтагдах нь овоо гайгүй намжаал хагаар буцаал ирсэн. Бүх зүйл окей гэж эзэн тэр залбираад бүгд амттай явж гээсэн. Манай эсэн бүлэг ахаал задрах нэ гэж. Харин энэ бол бурхны хүсэл байсан. Яг энэ цаг мөчд бол. Тэгэхээр бүх альва зүйл бол яг бурхны тогтоосон бурхны тэр хийх гэж байгаа ажил хүртэл бид нар дуулууртай байх хэрэгтэй байдаг. Хүмүүс бидрийг яардаг. 20 дугаар эшлэлээр Саара бол яарсан ба шүү дээ. За энэ бүх зүйл буруу биш болж таарлаа. Явуулчих. Харин хагаар эзэн хагарыг буцаж авчирснаасаа болоод тэнд буцаж тэр газар ийм нэгдэл хамтдаа горших тогтмол тэр амьдрал ихснээсээ болоод Сараг явуулчихсан тэр ерөөл нь үргэлжилсэн байгаа нэгдсэн байна. Хагаар тэр чигтээ яваад гисэн бол яах вэ? Бурхан бүх зүйлийг өртнөөс өөр юм тэр бод дотроо бүх зүйлийг төлөвлөж өгдөг байна. Тэр үед Авраам бол урд нь бол их бурхны үгийг сонсоагүй байхгүй. За Сара би залбирлаа. Чиний зарж байгаа зүйл чинь буруу байна гэж тухайн үед яриаг. Шууд эхнэрийнхээ үгийг сонссон гэсэн. Эхнэр бол яг л хилдэг хэлсэн шүү дээ. Тодорхой харж байгаа тэр уур хилний мэдрэмжээ шууд нөхөртөө ярьсан. Живтэрхэн эзэн шүүх гэсэн. Авраам тэр үед шүүх тухай бодоагүй. За чинийхэр болоо гэж болсон байхгүй. Энэст болоод асуудал үүсээд явцсан гэсэн. Дахиад энэ түүх давтагдахад Авраам тэр үед залбирсан гэсэн үг. Бурхан минь ээ би юу хийх ёстой юм бэ гэж. Тэр үед эснээс үг өгч дээ. Эхнэрээ хэлсэн үгийг одоо сонсоо. Тэр гэр бүл дондоо явдг болтдог вэхэр эхнэрд бол маш их
болсон болоогүй маш их үг хэлэн тийм үү. Тэр үед чи бид их нүрд бол байн шүүлт төр орох гэдэг шүү дээ. За наа чин бол мөн, наа чин бол бизнес биш байна, наа чин бол те доороос байна, наа чин бол чөтгөрих байна. Наа чин бол газрын бодол байна гэдэг. Бүгдийн фильтрдэл энэ их мэдлэн эргэтөнд байгаа байхгүй. Эхнэр хүн бол таны дээр ер нөхөр байгаа тохиолдолд яач ч ярьжсэн бол чөлөөт байхгүй. Энэ дотор бурхан ч эхнэр нь хориг амын хориг чадахгүй гэсэн үг. Яад бол эхнэрүүд юм гэдэг бол чөлөөтэй. За бурхан минь Абрам, бурхан бол Абрам аа. За чи мэд би мэдхгүй юм чи өөрөө арга мэд. Би сүлд нь тэгэл аргалахаа бодъё гэл. Эхний нэцэхгүй тоглолт турахгүйгээр би хаграч ирсэн бас юмтай болгоно. Сарагч гэсэн би бас зүгээр юм өрөөнө. Чи надад энэ цогцвол тэгэл. Тийм учраас гэрмэлийн асууд гэдэг бол маш их тийм их эцсийн эцэс нөхрийн шийдвэр хэрэгтэй гэсэн үг. Эхнэр хүсэлтэ тавьж болно. Гэтэ эцсийн шийдвэрийг эх хүн үүрхэст болдог. Угаас үүрлдэг эхнэр мэддэг байхгүй. Миний хийсэн алдаа тань дээр бухалтгаа гэдэг чинь энэ чи Адам явгийн төгөөг бол амарсан мэдчихэж байгаа байхгүй сарай. Надад л хариуцлага өгдөггүй гэдэг мэдчихэж байгаа байхгүй. Тийм учраас нөхөр төр маш их хоёр дахин илүү хариуцлага өгдөгөө. Ирчүүд ээ. Амен. Тэгээ манай хүмүүс бол бас л их чөлөөт авна шүү дээ бас. Тэгээ яг энэ хүн амьтанд бид нар чинь бас нэг нөгөө хувийн яаж хуй явуулдаг учраас олон хүмүүс бас залуучууд оюутнууд маш их ажилтдаг. Тэгээ тетэртэй чинь тэгэл банаа бол толж үздэг байхгүй. Тэгээ би нэг л зүйлийг захитгий. За тэгээд хамаагүй тэгэл тэ хэл ам ярина. Басан болоогүй шууд бас бити дүгэнж яриараа. Ажлаас хөөх, ажлаас тэ талахгүй бол энэ бүх зүйлүүд шууд ярьчдаг. А тэг зарим онцгой үед бол надаас асуудаг байхгүй. Тэр үнэхээр болохгүй байна яах вэ гэхэл. А тэр үед нь би одоо Абрахам шиг бодох нь шүү дээ. За чиний ярьж байгаа чинь асууж байгаа чинь зүв байна. Чи өөрийнхөө бодож байгаа хий. Зарим үед бол миний сайн гэж, айгуу сайн мэ гэж бодож байгаа хүн яасан бэ гэсэн чи халагдсан гэж өгөх. Өөт яаж байгаа юм бэ? Тэг амьдрал бол ерөөсөө ингээд үргэлжлээд яваад байдаг. Тэгэд магадгүй бид нар үнэхээр хинэг нэг үлээ санаатай бай самсгүйгээр хинэг нэг амьдралд бас нөлөөсөн бол бид нар ойлгох хэрэгтэй гэсэн үг. Бидний дээр бид нар тэгвэл тэр бүгдийг хардаг бурхныг бид нар мэдхгүй амьдарч байна гэсэн үг байхгүй. Би зөв яриад байгаа юм уу? Гэр бүлийн хоёр минь нийлээд хинэг нэг зөв бусаар яриад хин ч харддаггүй, хин ч үл ошоохгүй. Ямар нэгэн хинэг нэг золиосаас болоод хэлсэн үг амаараа муучдаг нөгөө үнд нөгөө хүлээж авч байгаа нь маш хүн дээр тусаад чинээгүй юм шиг алга болоод уусаа алгуулчдаг. Бид тэр үед боддгоо. Бурхан тэр үед би хэл амаа би юу ярьж байгааснийг би тухайн үед өөстө юу ярьж ботоог юм шүү. Бурхан намайг юу гэж бодож байгаа болоо гэдгийг би тэр үед бодоогүйгээс болоод хүмүүс маш их алдаатай зөрчилтэй тэр би нэг гомдоох өөрсдөө хүн дээрүүлэх үгийг маш их хэлчихэд байгаа. Тэгээ сүултэн санддаг. Абрам сар хоёр хэрвээ бурхныг тэр эл рой буюу бурхан бол бүх процессыг бүх нөхцөл байдлыг харж байгаа бурхан гэдгийг тухай бит мэдж байсан бол энэ түүх болох байсан болов. Бас л арай өөр болох байсан бах тай. Тэр бурхан тэр хагаар бүсгүй дамжуулж өөргөө илчилж байгаа. За хагарт өөргөө илчилэгдсэн тэр бурханаар дамжуулж Абрам ойлгосон байгаа байхгүй. Аа, бурхан бол үнэхээр бүцлөөд харж байгаа бурхан. Тухайн үед би юу ярьчаад хэнийг нэг хин гэж хэлчихээд явуулчихваа. Би хэнийг ашиглачаад би хөөгөөд явуулчихваа гэж сүйд нь хүмүүс боддог юм шдэг. 24 эшлэлээр Абрам бол маш их өөрчлөгдсөн байгаа байхгүй. Ортын Абрам биш болсон гэсэн. Тэр бол Элройг мэддэг Абрахам болсон гэсэн үг байхгүй. Бурхан бол тухайн нөхцөлөд бүгдийг нь харж үүдэг шүүдгийг бид төр хийгээндээ бид төр зааж сургаж байх ёстой гэсэн үг. Дул намын 9-р бүлгийн 10-д
таны нэрийг мэддэг хүмүүс танд итгэлэн өгөх болно. Учир нь өөрийнхөө эрин хагчдыг эзэн та орхиогүй гэсэн юм. Таны нэрийг мэддэг хүмүүс танд итгэлэн өгөх болно. Бид нар бурхан бол яг одоо болж байгаа тэр шудраг бас нөхцөл байдлыг миний хийсэн алдаа эсвэл тэр нэгний хийсэн алдааны улмаас би хохирч байгаа гэдгийг та хүлэмжшөрөөд хүлэмжшөрнө гэдэг чинь та буцаж очиж гэнэ гэсэн үг. Энэ байдлыг хүлэмжшөрөөд харин асуудал та бурханд өгөх хэрэгтэй байдаг. Бурхан минь ээ би таньд очиж байна. Би таньд буцаж ирж байна. Би энэ асуудлаас би өөрөө өөрийгөө арга цагаа тайлах цутаах гэдээ биш. Энэ асуудлыг би таньд өргөж байна. Танд итгэлэн өгөх болно. Харин та миний өмнөөс ажиллаж өгөөч гэж. Тэгвэл бурханы үг бидэнд юу гэж хэлэгдэх вэ? Чиний одоо байгаа зөвөр, одоо байгаа тэр үл хайрлагдсан, гологдсон тэр мэдрэмж байгаа чинь үнэн. Итгэл гэдэг бол яг өөрийнх нь бодол байдлыг хүлээмж чөрөөд. Үнэхээр энэ газар зогсоод бурхан юу хийх вэ? Миний өмнөөс бурхан яаж ажиллах чинь гэдгийг л бид тэр хүлээх хэрэгтэй. Дуулууртай байдал дотор. Бид тэр маш их олон яардаг. Бурхан минь тэрийг л өөрчилж өгчөж. Энийг л өөрчилж өгч болчгоод байна. Биш. Харин энэ өсөлтөд байдал дотор би яаж өөрчлөгдөж, би яаж хэлбэрчих вэ гэдгээр талаар өөр төрөө бид тэр залбирх юм бол бурхан бидний үнэхээр Христийн дотор бид тэр дуулууртай байлгаж бид тэр суралцуул холно. Тэг бид тэр тэгвэл ерсэн зүйлээ бид тэр дүгнээд харахад бол юу болж байгаа гэхээр бид тэр итгэр бурхныг мэднэ. Бурхан бол бүх нөхцөл байдал шударга бусаар зүв бусаар дормжлогдсон зүв бусаар харьцаа хүлээж авч байгаа тэр хүн болгоныг эндээс бид тэр бурхан бол бүх зүйлийг харж байгаа шүү гэдэгт бид итгэнэ тавьдаг гэсэн. Олон олон хүмүүс бурхныг мэдхгүй учраас энэ нөхцөл байдлыг бид яаж гарах вэ гэхээр зүгээр мартчих гэж боддог хөөхгүй. Мартчих. Нэг бол юуч болох юм шиг болый гэж. Гэтэл тойрч тойрч яваад энэ асуудал дахиад таны өөр нэгэн газар та очиж суурхад тэр газар чинь дахиад энэ шарах чинь таны сэтрээн. Тэгээд дахиад тэр газараас цухтна. Тэгээд муус нс хүний дотор яаж ажилтдаг вэ гэхээр ерөөсөө л энэ агуу суулт орой мэдчихэ. Энийгээ нуугаад байна. Би энэ дээр л ажиллана. Муу нэгэн бол үргэлж хүнийг ингээд ийм тойрогт оруулаад хүлээстэй байлгачихдаг хөөг. Тийм учраас бид тэр сэтгэлийн шарах бидний сэтгэлийн зовлосоо бид яаж гарах вэ гэхээр бид ерөөсөө Христэнтэй бид чөлөөгдөх нь бид бурхан руу буцаж очих гэх юм. Бурхан руу бүх асуудлаа ярих үнэн өчг нь бидний итгэрлийн эхлэл байна. Тэг мөн бидний бурханы энэ бурхан бол хардаг бурхан гэдгийг бид үнэхээр мэдсэн болвол энэ инээр бидний альбан яг нь буруу үйлдэл, буруу хил там хийх, буруу үйлдэл хийхээс биднийг хамгаалах учиртай байдаг. Абрам, Сара хоёр тухайн үедээ мдэггүй учраас хинтээ яаж харьцаж байгаа зүртэл мэдэхгүй. Оо би энэ үнтэй бол тэгж харьсан. А өөр нэг үнтэй бол өөрөөр харьцсан гэж боддог хүмүүс. Гэтэл бурхан бол хэнийг ч ялгарлаадгүй. За бүгд хамт буцаад Эфес номын 6 дугаар бүлгийн эзлүүдэд зориулсан үгийг бүгд хамтдаа дахиад нь харъя. Эфес 6-гийн 9-дэр Эцтэй үүний адил боолоодтай хандаа. Тэдний болон та нарын эзэн Тэнгэрт байгааг болон түүний ялгардаггүй болохыг гинэ. Ойлгон айлгац сүрдүүлэхэ болоо. Амен. За яг л нэг саарад очиад хэлцсэн үг юм шиг байгааз. Эзэн бол хэнийг ч ялгардаггүй юм аа. Та нар сул тороны нэг бүү айлгац сүрдүүл. Таны нэрх мэдл итгэл үнэмшил тэндэлэн байгаац. Гэхдээ би бол хэн сул дорой байна? Би тэр талд нь зогсдог бурхан шүү гэж хэлж байгаа хэрэг. Тийм учраас бид тэр Христ дотор бид тэр бүгд бие биетэйгээ холбоотой юм аа. Христ дотор би бол эзэн, чи бол боол гэж байгаа хэрэг. Христ дотор бол би бол арай илүү үйлчлэл. За чи бол үйлчлэлгүй
Би ч юмтай бол арай өөр ярьж байна. Тийм биш. Харин ингэж харсч бол эзэн хиний талд байх вэ гэхээр тэр сул тороны өмнөөс тэр дуу хоолой нь болж бидний өөдөөс хашгирх болно. Дэснийг бидэнд цэмлэх болно. Тийм учраас бид нар энэ үгэн дээр бид нар чуулган ялангуяа бид нар маш их бид нар энэ дээр анхаарал хэрэгтэй. Энэ үг Эфес бол чуулганд хандж хэлж байна. Чуулган тэр янз янзын хүмүүст тоглоно шүү дээ. Бурханд итгэдэг эзэдүүд байна. Бурханд итгэдэг боолууд тэнж байж байна. Эхнэр нөхрүүд хүм болон өөр өөр. Тэгээ манай эсийн нэг гана маань тэгэл нэг газрын менежер хийгээл ажиллал над руу ярьдаг байхгүй. Манай энэ газрын эзнээс тань таалагдахгүй байна. Би хийгэл зүтгэл ахтал намайг ингээл ажиллаар шахаад дарамтлал ойлгохгүй юм. Тэгээ та хурж ирээд манай эзэнд нэг зориулсан ном уушаад өгөөч гэв. Тэгээ бараг тийгэж ярьсан шүү. Тэгээ бараг энэ Эфес намыг уушаад өгөөч гэхэд ашгаа. Би нэг өөрт нь ярьчихсан болохоор. Гэмгүй штэ үгүй бол биш штэ. Энэ үг чинь итгэдэг яг чамд зориулсан үг болохоос биш. Хаа байсан тэр дэлхийн тэр хүн зөв хэлэхгүй штэ. Тэгээд ясс. Гүй харин би чамд өөр юм уушмаар байна. Би чамд ингэж хэлж байна. Боолоо та гэж хэлж штэ гэдэг. Нөгөө хүн болсоо дээр эзэн хүн яаж байх хэвчтэй гэдэг л надаар хэлүүлэх гээд байна л та. Манай зөв ойлгохгүй юм. Библийг мэдхгүй шүү дээ угаасаа. Тэг мэдүүлээд өгөөч гинэ. Тэг загнаад өгөөч гэдэг. Гүй гүй би тэгэж чадахгүй. Харин би чамд хэлээ гээд. Чи надад гаргаж ирээд надаа боолоод гэдэг үг юм шүү дээ. Бүх зүрх бүх ямар ч нөхцөл байдалд ор байсан эзэндээ дуулууртаа захирагтай гэж ууц гэл. Аа тийм байна гэл. Тэгэл тэг чамайг болол. Одоо чамиг үлээ гайг байгаа юм билгүй. Тэгэл манай хүмүүс ажилт хийдэг, мөнхөр ажилласаг. Гэтэ нэг газар очихол харилцаанд асуудал гарчаад байдаг. Тэрний буруу, энэний буруу би яаж ягаад ч хүүхгүй гэл. Айгу. Тэр бид тэр хааж очисан газараа ерөөсөө бид тэр хинч таныг голж шилж болно. Гэхдээ бурхан таны хизээч орхидгүй юм шүү гэдгийг бид тэр мэдэрчихсэн. Ямар ч нөхцөл байдал тавьсан таавал зүгээр яг л Бурхан таныг хин гэж харж байгаа нь та тэр нь байх болно. Амен. Төвөд юу хэрэгжүүлэх вэ? Тэг бид Абрахам, Сара хоёр шиг алдаа гарахгүй тулд Бурханы дуу хоолойг бид сонсох хэрэгтэй. Энэ дуу хоолой бол бидэнд бол угаасаа өгдсөн байгаа шүү дээ. Та хоёр нь 7 хоногт хэдэн удаа Библийг уншиж байна? Эсний өдрийг баян гэрч эснүүгээ сонсож гинөө. Тэнь бүгд сонссон зүйл чинь бидэрт өгдөл байгаа. Бидэрт хэзээ нэгэн цагт асуудал төрхөөд чинь тэр нэг өдөр тэр нэг ишлэг санаандгүй уншсан гэдэг зүйл чинь санаа тань тус болох байхгүй. Библиэд чинь тгээ хэлсэн байсан шүү дээ гэд. Тэр нэг жил тэр нэг номлолыг сонсож байсан шүү. Тэрний санаанд орддаг. Тэгээ бурхныг бол хизээж оройтхгүй. Бурхныг бол хизээж хуучрахгүй юм аа. Тэгээ та ямар нэг зүйлийг хүнд шийдвэр гаргаж хүнд та хэлэхдээ би бурхны хүсэлтэнд дагуу ярьж гэнэ үү гэдгийг бодох хэрэгтэй гэсэн үг. Мөн Эфес намын 6 дахь бүлэг дээр байгаа шиг та бол эцэстээ яг л боолоотой эзэндээ яаж ханддаг шүү гэдэг гэтг шиг боолоотой бас яг тэгж хандаарай гэж хэлж байгаа хөөхгүй. Яагад бол тэр боол хүний цаана байгаа тэр их ашиг хөшгөний ард байгаа юм чинь эзэн байгаа хөөхгүй. Эзэн би бол танд хайртай, би бол таныг магтан дээлнэ гэж яснаа. Нөгөө нэг боол хүн сул тараа хүний үнтэй өөрөөр яриад хам бол Библи тэр юу болж байна? Та нар Христэд ханддгийн адил хандаарай гэж хэлж байгаа хөөхгүй. Үнтэй адил эзэдтэй та нар хамт гэж хэлж байгаа. Тэгээд үнэхээр бүгдээ энэ зүйлийг бүгдээ бидний амьдралд үнэхээр анзаардаг байсан бол бүгдээ энэ цаг мөчөөс хойш бүгдээ хамтдаа өөр нүдээр бид хардаг уу яа. Амен. Бид энэ зүйлийг бид түүгээр сонссон бол бид эндээ сургамж авсан бол бид асуудал бид арай өөр хин нэгэн хүнд хэлмээр байл шууд тэр цараа хэлээ хазаад Бурхан миний оронд байсан бол юу гэж хэлэх гэж байгааг бодох хэрэгтэй. Бидний үг заримдаа бидний бодлоос төрүүлээд хилэгдчихдэг.
дараа бид нар хилээч за өнгөрсөн тэгэл алддаг. Тэг үг бол маш хэцүү учраас эвдэр энэ дэр бидний үг цөөн байж бидний бодол төр ер эзэн бидний амд хазаар тавхалтгай. Тэгээд эзэн бидний монголчуудыг үнэхээр эмгтээчүүдийг үнэхээр боссон байгуулах болтугай. Өнөөдөр бурхны мэдхгүй байгаад олон олон эмгтээчүүд үнэхээр эрх ашиг нь хөндөг үнэхээр хин нэгээр арчигдад хаягдаад үнэхээр хаашаа амтхаа мэдхгүй олон хүмүүс амьдарч байгаа. Хэрэв тэд нар өөрийнхөө нөхцөл байдлыг харж идэг бурхан байдгийг шүү гэдэг мэдхийн бол тэд бол бурхан дээр үнэхээр хайрлах учиртай юм байна. Тэгээд бид нар бол үнэхээр бидний дуудлага бол тэр хүмүүсүүдийг хагаар шиг олон олон хүмүүсүүдийг бид нар авчраад эзний үгээр болсон байгуулах юм аа. Халлелуя. Бүгд хамтдаа залбирая. Бүгд та юу ойлгов? Тэгэд нэг гоё ая тавьж өгөөч. Магтаалын. Тэг бид нар өөрсдөг энэ эзэн дотор бид нар үнэхээр эзэн биднийг үнэхээр үдирдэж өгөөч. Дуудлын номын 139-оос би бас уншмаар байна. Энэ зүйлийг бүгд дахиад харъя. Халлелуя. Таны сүнснээс би хаашаа удаж чадах вэ? Эсвэл таны оршихуугаас би хаашаа зүгтж чадах вэ? Хэрэв би тэнгэрөөд очивол та тэнд байдаг. Хэрэв би үхсдийн оронд орд ирэн засвал харагтун та тэнд байдаг. Хэрэв би өөрингээгээр жигүүрлэн хэрэв би далайн хамгийн асын хэсэгт суувал тэнд ч таны мотор намайг удирдах. Таны баруун мотор надаас зуурх болно. Хэрэв би харанхуй үнэхээр намайг нөмөрч намайг хүрээлэгч гэрлэн шүн болно гэвэл харанхуйч танд харанхуй биш бөгөөд шүнч өдөр мэт гэрэлтэй билээ. Гэрэл харанхуй хоёр хоёулаа адилхан юм аа. Хэзэн минь ээ бүхнийг хардаг хүн бүрийн зөрсөл дотор юу бодож юу оршдгийг та нэгтлэн хардаг. Та бидний таны өмнө бид нөхөө өөртгөн зүрхийг уудалж байна. Бид нар таньний өгнөөс бид нар өөртгөө толдон харахад ариун сүнс та бидний өрхөөр ухааруулж өгөөч. Бидний дотор байгаа тэр алдааж өрчлөлтөй буудлын сануудыг бид нар илчнэ харуулж эзэн таньний өмнө бид нар гимшигд бидний та гимшил төрүүлж өгөөч. Өнөөдөр бурхан минь таныг мэдхгүй олон олон хүмүүс энэ эрдэнэс бидний оргин тойрон амьдарч байна. Тэдний эрх зор шиг үгээр хин нэгээр ашиглагдаад хаягдаад хаяж юм шиг тийм амьдралаар олон хүмүүс амьдарч байна. Та тэр усуудыг хайрлахын төлөө энд ирсэн билээ. Та энэ дэлхийд гологдсон, хаягдсан хинч биш хүмүүсийн төлөө та бидний аврагч болон та бидний сэтгэлийг хончсон болон бидний ирсэн билээ зэ. Та бидний сэтгэлийг хончлогч хэзээ. Та хүмүүсийн сэтгэлд нь ямар нэгэн зовоор байгаа шаналт баг зөвхөн таал мэднэ. Таал хамгийн сайнаар мэднэ. Учир нь та бидний хэлбэржүүлж, та бидний ихийн хэрэгтэр та бүтээсэн учраас. Та бүх зүйлийг хүмүүсийн их тиш ижил өөрийнхөө төр төрхийн тага бүтээсэн байдаг. Харин бид нар амьдралдаа таны төр төрхөд бүтээсэн хүмүүсийг гутаан доромжилж, ашиглаж хайдаг. Бид нар гимшиж байна гэсэн мэнэ. Бид нар тухайн хүнийг үнэхээр нөхцөл байдлаар дамжуул бид нар дүгнэдэг байсан бол бид нар таны өмнө гимшиж байна. Ямар ч бүтээл таны дотор шин бүтээл үүдэг. Ямар ч хүн таны мотраар бүтээгдсэн байдаг. Тухайн хүний амьдрал таны хүслийн болмаас таны хүслийн таны таал байгаа учраас түүний амьдрал өөгцсөн байдаг. Бид нар зөвлөд таны ойлголоо. Бид нар ямар ч нөхцөл байдал байсан бид нар асуудлаас бид нар тойрч гарах биш. Бид нар буцаад өөртөө толгомдсон буцаад асуудлаа бид очиход маш их өвдөлтийг мэдрэх боловч эзэн минь та тэнд байгаа учраас бид танд нэтэл найзуурын өргөж байна. Та миний өмнөөс ярьж өгөөч. Та миний өмнөөс амьдралыг та өрөөж өгөөч. Намайг гомдоосон болоод хэн нэг гомдоосон болвол хэн нэг хайрамжгүй хандсан болвол эзэн минь би танд улааж байна. Та бүх амьдралыг тэгшлэгч, та бүх амьдралыг та цогцлон байгуулагч. Та бидний амьдралыг хүмүүстэй хоорондын харилцаа гэсэн бид
таньгүйгээр бид хинч биш болно гэсэн мэнэ. Та бидний амьдралыг Христийн дотор та шинжлэн бүтээж өгөөч. Бидний өөрийн бодол санаагаараа биш, бидний Христийн бодол дотор бидийг алхуулж өгөөч. Бид төр байдлаа бүх зүйлд хандахтаа Христ харж байгаа, Бурхан харж байгаа гэдэг энэ даруй сэтгэлийг бидний дотор суулгаж өгөөч. Бид бусдад гэрэл ба давс болон амьдрахад бидний та удирдах өгөөч. Бид хин нэгнээс авсан гомдол шарахтай байсан бол эзэн бид та бидний зүйлийг танд өргөж байна. Би энэ гомдол шарахласаа би хаашаа зайлж чадахгүй лээ. Миний сэтгэлийн хамгийн гүнд хэсэгт чсэн таны мотор байж байгаа. Би өөрийгөө сэтгэлдээ байгаа тэр бүхэл тэр нууцлагдмал бодол шарах хөндүрээ бид танд өргөж байна. Та намайг гэрэлтүүлж өгөөч. Сэтгэлийн уугт минь байгаа тэр харанхуй гэзэм нь та хий таны өгөн дээр хэлсэн байдаг шиг та байхад тэр газар нь гэрэл байх болно гэж хэлсэн байна. Та миний сэтгэлийн хамгийн тэр гүн гүнзгий газар та оршоод хэзэм минь ээ. Есүс эцэг минь бидний цаг мөчөд танд магтаалаг өргөж байна. Бидэд бүгд хамтдаа бойсны босцгой. Гэдэсний үнхээр эзний магтаалаг өргөцгөө. Эзэн танд магтаалаг өргөж байна. Халлелуя.